YouTube болъё гэсэн. Аа тийм санаа оноо чам байсан уу эсвэл энэ ном яагаад хүмүүс илүүх хүрээгүй юм бэ гэд YouTube-р болсон уу? Хоёр дахь нь. Хэдэн жилийн өмнө нэг судалгаа гарчсан байхгүй юу? Америкийн судалгаа гэсэн байх. Тэр судалгаан дээр юу гэсэн байсан бэ гэвэл хүүхдүүдийн хамгийн их хүсэмжтэй мэдрэгчлээд нэлээд айгүй YouTube орцсон байсан. Хоёрт нь юм уу, гурт нь YouTube орцсон байсан. Тэгээд тэрийг арчаад би ямар тэнийг өмөрөлт юм бэ гэж яг үндэ бодчихсон байхгүй юу? YouTube-р ингэ бол одоо YouTube-ийн тийм ямар ч одоо боловсролгүй мэдрэгчлгүй гэдэг зүгээр нэг тийм одоо хазаас нэг имиж мэй толон дотор байсан. Тийм болооч тэр үе одооцсон гэдэг хүмүүс намайг YouTube-р ингэнгүүт нь би олних одоо таашаатай бол хүлээж авдггүй. Контент production гэсэн арай нэг сексэн. Тийм болохоор YouTube-р болый ч гэж бодож байгаа одооцсон үе нэг тийм YouTube-р ч гэж хэвэндээ бол боддгоо. Тийм болохоор юу гэдэг YouTube-р болый гэж болоод ихсэн зүйл бол биш. Зүгээр л олон хүнд хүрчээсэ тий. Олон хүндээс нэг ямар нэгэн өөрөх асуудал шийдчихсэн гэдэг үгсөөс бол эхэлжсэн. Тэгээд урд нь Кен Хонда гэдэг нэг Япон тэрбүнтэн нөхөр байдгийн тэр хүн Кен Хонда. Окей. Тэр хүнтэй өмнө нь YouTube дээр ярилцлага оруулжсэн. Яг мань хүн болгонд нь одоо бол тэрбүнтэн гэдэг тухай үед ярилцлагынхаа үеэр надад юу гэж ярьжсэн бэ гэвэл тэр хүн зөв яг ингэж ялгаагүй. Вирус ингэж анхаас мөнгөний төлөө хийж байгаагүй. Зүгээр нэг өөрөө ингэж бичсэн санаа, айдиага тий. Аль олон хүмүүс хүрчээсээгээд өнгөөр нэг өөрх ингээ бичрээ тараад байсан баа. Тэгсэн нөгөөтг нь ингээд явсаар байгаа олон хүмүүс таалагтаад мөнгөөр нөлөлдөж байгаа гэдэг хүмүүс ихсээ. Тэгэл нэг л мэдсэн ч нөгөө нэг тасан бүгэлж шиг ингээ бабаар ингээ төсөж өцөөр хагаад тэрбүнтэн болсон. Тэр хүн анхнаас вирус ямар ч мөнгөний талаар юм бодоагүй. Зүгээр л энэ бол миний пашн би энэгээр хин нэгэнд ямар нэгэн асуудлыг шийдэж өгөө. Тэрнээсээ одоо хин нэгэн одоо миний хийсэн зүйлээс болоод ингээ нас чаргалтай ч юм уу ямар нэгэн байдлаар амжилт нь дээш чивэл энэ бол миний хувьд одоо кафе маа гэдэг байдлаар эхлэнгүүт нь тэр нэгс нь одоо үр даавар олоод мөнгө нь орж ирдэг. Энэ нэг тийм зүйл ярьжсэн. Тэгээд энэ бас айгүй хүн юм шигсэн байцсан.